Өргөө кино театрыг сонгон үйлчлүүлж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Кино театрт кино үзнэ гэдэг миний хувьд бол ариун нандин цаг хугацаа юм. Бид хэсэгхэн зурч гисэн бодит амьдралаас тасарч үлгэрийн ертөнцөөр аялдаг гайхамшигт газар шүү дээ. Тийм учраас таны үзүүрийг илүү таатай болгох гэнт тулд та бүхэнд дараах санамжуудыг хүргэж байна. Та кино эхлэхийн өмнө тасалбар дээрх игнээ суудлын дагуу суудлаа эзлээрэй. Энэ та өөрийгөө болон бусдыг хүндэлж байгаа нэгэхэн соёл юм. Та миний судал дээр суудсан байх юм. Ү тийм байна уу? Тийм. Уучлаарай. Ингиж болохгүй шүү. Мөн үзүүрийн дундуур дууд өрсний бичлэг хийх бусдын анхаарлыг сарниулахар чанга дуу чимээ гаргаж болдгоо байгаа шүү. Үгүй ээ. Барих нүцгэж байгаа шүү. Аа гадаа шүү. Энэ ч. Өөй. Захиалга. Захиалга орж ирсэн байхгүй. Аа байна уу? Хүүлэ гомбой. Уучлаарай. Таас кинонд дундуур битээ уцаар яраа. Ягаад гэвэл танаа гэрийн ямар том өрөөнд байгаа шүү. Ганшуул дасгны. Дасгны ооны доор салбит гэн бэлэн байдаг. Юу сон талаараа. За яри. Эцэг ихчүүдтэй анхааруулж хэлэхэд энэ кино театрын амар чанга дуу чимээ нь таваас доош насны хүүхдүүдийн чихэнд аюун муугар нөлөөлдөг юм байна шүү. Гэтэв шүү дээ. Ер нь бол таваас доош насны хүүхдүүдийн дуу чимээ бид нарт л жоохон хэцүү гэдэг л та. Ингээд хамтдаа үзүүрээ эхлүүлцгээе. Гайхамшиг үргэлжилсэн.